Таны мөрөөдөл юу байсан бэ? Залуу насндаа л хүн хамгийн их мөрөөдөж чаддаг шүү дээ, тий. Тэр мөрөөдөл нь юу байсан бэ? Тэгээд одоо тэр мөрөөдөл нь биелсэн үү? Ер нь бол 10 дугаар ангиа төгсөөд одоо тэр Европын тэр соёлтой оронд л сурахынсан гэж бүр ингээ тэр мөрөөдөлтөд бүр ингэж ордог. Тэгээ тэр үеийн тэр Чех, одоо Герман, тэгэл Унгар, Оросын кинонуудыг их үзнэ. Тэгээ тэр үеийн тэр зүүн Европын орнуудын тэр амьдралыг харахаар бол тэр үеийн манай Монгол орны амьдрал ашаал өөр. Тэг ингээл зам нь хүртэл ингээд ийм дөрүүлжин чулууг өрөөд ингээд хийцэн. Тэгээ тэр Чехийн нэг сайн дүү гэдэг нэг кино байдаг. Тэрэн дээр ялангуяа тэр Чехийн залуучдын тухай амьдралыг гардаг гэсэн. Тэгэл нэг хичээлээ сайн хийж одоо шалгалтаа элсэлтэй шалгалтаа сайн тэр үед конкурс гэдэг байсан. Энийг аль даваал ийм гоё орнд л сурч үзчихсэн л гэж боддог гэсэн. Тэгээд Унгарт очиод анх тэр Будапештийн баруун талаас ирж байгаа тэр Келети Пая өдөр гэж хэлдэг гэсэн. Тэнд буугаал ингээл харахад бол ерөөсөө тэнгэр газар шиг л газар очиж байгаа юм чи. Тэгээ нөгөө нэг яг нөгөө одоогийнхоор бол нөгөө Harry Potter-ийн нөгөө нэг Hogwarts-ийн нөгөө нэг яваа штэ. Train station-ийг тэндээсээ явдаг штэ. Тэгэл яг тэрэн шиг ингэж тийм юун дээр буугаал одоо галтэрэгний буул дээр буугаал. Тэгэл эргэн тойрон ингэж